одоо зүүн чиглийн зам тэр хентигээс цаашаа дорн хүртэл тавьж байгаа. Скватерг тавьж байгаа. Нэг жил болохгүй өвдөрж шít. Бүр зарим газар засам замаар явахгүй шорон замаар хуучин замаар явах хэмжээнд болж байна. Энийг бид ярих ёстой. Монгол улсын төр төсийн мөнгө ингэж одоо урсах хэсгүй. Энд дээр тэр хийсэн компаниудтай энэ хариуцсан уул урхай зам тээврийн яамтай бид хариуцлага ярих ёстой. Тэр замаар явж байхдаа өөрийн ирэхгүй одоо харамс халгалах сэтгэл төрхий. Альбаа улс орн болвол зам тавихдаа гол нь түүгээр зорчиж байгаа хүмүүсийнхээ иргэдийнхээ аюулгүй байдал, эрүүл ахуй, ослогүй байдлыг бол голчлон анхаардаг. Тийм учраас замын стандартыг бол хатуу чанга мөрдлөг болгодог. Манайх бол байхгүй наа. Нэг жил болохгүй л ердөө цөмөрлөлт үүсчихсэн. Зам тавьснаасаа эс юм болж байна. Ялангуяа та бүхэн мэдж байгаа. Замыг самарчлаа, самар шиг энэ шинжлэх ухааны газрын үед 20-30 км-ээр сонгуул дэмжижсэн өөрийнхөө намын хүмүүст хуваагаад өчгсөн. Замын тендрийг. Яг энэний гай өнөөдөр замын чанар стандартнэр гарч байна. Энийг иргэд амь нас эрүүл мэндээрээ төлж байна. Энэ уршигийг. Замыг бол ер нь 100 км-ээс дээш том компани корпорацио чадалтай тэр замын чиглэлээр мэрэгсэн дадлагдсан ийм компаниуд энэ барих хэрэгтэй ширнэ. Тэгэхгүй энэ ажилтан намыг дэмжигчтнэр нь намынх нь хүмүүс аваад цаашаа одоо дамжуулаж одоо ийм чанаргүй хийж чадахгүй компанид өгснөөс өнөөдөр замын байдал одоо иймэрхүү байдалтай байна. Энэ бол ганц дорнтын чиглийн зам дээр биш, босоо зам дээр ч гэсэн ийм байга гэж бодож байна. Яагаад гэвэл дандаа 20-30 км-ээр одоо самар шиг жижиглээд ингэж хуваарчихсан болохоор ганцхан энэ замнаас харахад энэ 14 оны засгийн газрын биелэлт хангалтгүй өгсөн дүн үнэхээр тавихаар байгаа. 750 км зам тавьсан гэж байгаа. 100% биелүүлсэн гэж байгаа. Тэгэхээр чанар нь бол 50% даа хүрэхгүй байх зам дээр.